За няран гиз дүүрэх одоо шалтгаанууд маш янз бүр л дээ. За ерөнхийдөө бол няраа хүүхэд за эсвэл 1 сараас 3 сар хүртэлх хүүхдийн нөгөө хоол усруулах замын хөгжил нь сул байдаг учраас нөгөө нэг гиз дүүрэх тохиолдлууд их байдаг. За ялангуяа одоо төрснөөс хойш 14 хоногтойгоос хойш няраа хүүхдийн гиз нь өөр аянд дүүрж эхэлдэг. А энэ нь бол 3-аас 4 сар хүртэл үргэлжиж болно. А зарим тохиолдолд бүр 5-аас 6 сар хүртэл ч бас гизний дүүрэнг нь үргэлжилж болно. Энэ нь одоо гизний дүүрэнг нь одоо эмгэг байна уу эсвэл хэвийн дүүрэнг байна уу гэдгийг энэ бол эмчийн хяналтанд ялгаж онцлох шаардлагатай. За ерөнхийдөө бол биднэрт одоо ихвчлэн тулгамдтай ээжүүд ирж байгаа асуудал юу гэхээр гизний дүүрэнг нь юунаас олж үүсэж байгаа юм бэ гэхээр нэгдүгээрт би сая хэлсэн хоол усруулах замын дутуу хөгжлөөсөө болж байгаа. За хоёрдугаарт нь болохоор нөгөө зарим ээжүүд нөгөө хүүхдээ буруу амлуулаад буруу хүлээд тэр хийтээ нөгөө нэг агаартай их залгиулаад байх юм бол гизний дүүрэнгээс нэмэгдэнэ. Дараагийнх нь нэг шалтгаан нь юу гэхээр зарим ээжүүд нөгөө хүндээ сүү орохгүй нэгэд сүү олоолагч бүтээгдэхүүн нэмэлт сүнд ижилээр хоолд. Энэ бас гиз дүүрэнг үүсгэхээс нэг шалтгаан болж идэг. А зарим одоо тухайн хүүхэд эсвэл тухайн хүүхэд дутуу төрсөн юм уу эсвэл одоо жим багтаа тэгээд ээж нь төрхийнхээ өмнө болон төрснийхээ дараа антибиотик хэрглэж исэн тохиолдлууд бас няраа гизээс дүүрнэ. За мөн зарим ээжүүд нөгөө хүнд сүү орохгүй байна гэдээ одоо янз бүрийн сүү оруулах хэрэгтэй гэсэн янз бүрийн хүнсний бүтээгдэхүүнүүд аюул хэрэгэлдэг. А гизний дүүрэнгэнд бас нөлөөлж болдог хүнсний бүтээгдэхүүнүүд бас байна гэсэн. Тэгэхээр бид нар одоо гизсээ дүүрсэн тохиолдолд ямар арга хэмжээ авах хэрэгтэй. Нэгдүгürt бол хөрөө хооллох хэрэгтэй. Дан хөрөө. За хоёрдугаарт нэг хөрөө хоолж байхдаа хүүхдээ зөв хөлөх хэрэгтэй гэсэн. За хөхнийхөө дочиг биш хөхний нүсэтэй хэсгийг нь бүтэн зөв өмхүүлээд хүүхдээ зөв байрлуулад аль болохоор хийс хоруулахгүй байх юм бол гизний дүүрэн бага байна гэсэн үг. За дараагийнх нь нэг юм нь бол аль болохоор одоо сүнд ижил эмчийн зааваргүй л бол хэрэглэхгүй байх хэрэг шаардлагатай. Ер нь бол дан бол хөхнийхөө сүүгээр 6 сар хүртэл хооллох хэрэгтэй гэдэг дэлхийн эрүүл мэндийн байгууллага өдөртмөнч бичдэг. Бид нар ч гэсэн Монгол улсын ч гэсэн энийг бас одоо хэрэгжилж явах хэрэгтэй. За дараагийнх нь нэг шалтгаан нь юу гэхээр хүүхдээ хөхөснийхаа дараа бид нар шууд ингээд хэвтэйгэр ингээд дээш нь харуулаад тавьчихдаг. Тэгэхгүй заавал нэг 5-10 минут босоо орон заавал тэрж ихрүүлж явах хэрэгтэй. Тэгэх юм бол гизний дүүрэн. За дараагийнх нь нэг юм хүүхдээ ингээд бас нөгөө нэг унгуулад хүүхдээ ингээд доош нь бас нэг харуулж хөвтүүлж болно. Ингэх юм бол дараа нь бас нөгөө хийх дүүрээд байвал одоо биднээс иллэг хийж гэж болно. Зааврын дагуу одоо хүүхдийг ингээд иллэг хийх юм бол бас хийн гадагшлах ч юм уу унгуулах тохиолдол. За хүүхдийг бас дааруулж болохгүй. Ялангуяа хэвлийн хэсгээр их дааруулах юм бол бас гизний дүүрэнг нэмэгддэг. Тийм учраас хэвлийн хэсгээр нь бас гизээр нь бас дулаан байлгах хэрэгтэй. За ийм бол энгийн аргуудыг ашиглах юм бол гизний дүүрэнг аяндаа наадна. Ер нь бол төрснөөс хойш 14 хоногтойгоос хойш хүүхдийн гиз дүүрж эхэлдэг гэдгийгсэн. Зарим ээжүүд бол хөхөндөө маш их сүм сайтай байдаг. Тэгээ хүүхэд нөгөө нэг зарим хүүхдүүд нөгөө нэг садсан мэдрэмжгүй маш их хөхтөг учраас хид их бас хооллож болохгүй гэсэн. Хид их хөхүүлээд байх юм бол бас гизний дүүрэнг нэмэгдэнэ. За тэгээд гизний дүүрэнг нь одоо арилахгүй байх юм бол одоо няраа эмчид юм уу эсвэл өрхийнхээ эмчид үзүүлж зөвлөгөө аав. Зөвлөгөө аваад эмийн эмчилгээг хэрэглэхгүй юу? Яг эмгэг байна уу? Өөр ямар шалтгаан байна гэдгийг тодруулна. За энгийн бол гизний дүүрэнг авах арга хэмжээнд бол ийм байна. 100 түүчэлэх 100 нэмэлтийн сонин цаасан хэвлэл болон цахим хэлбэрээр уншигч танд хүрч байна. Иргэдээ өмөөч өвчин. Үндэсний өдөр тутмын сонин 100 нэмэлт